Монголчуудаа, нийслэлчүүдээ, ардчлалын амин сүнс болсон баянголчуудаа. Бид бүхэн нэгэн шинэ хуудсыг хамтдаа нээх гэж байна. Энэ бол 2020 оны орон нутгийн сонгуульд Монгол ардын хувьсгалт нам, ардчлалсан нам, шинэ намууд хамтран оролцож байгаагаараа онцлогтой юм аа. Монгол ардын намынхан хулгайгаа үргэлжлүүлэх гэж, Монгол ардын намынхан луйраа үргэлжлүүлэх гэж, Монгол ардын намынхан дээрмээ үргэлжлүүлэх гэж маш их хичээж байгаа нь харагдаж байна. Гэхдээ бид бүхэн 10 сарын 15-ны өдөр Монгол ардын намын луйр Бойлхай дээрмийг таслан зогсоож чадна гэдэгт эргэлцэхгүй байна. Баярлалаа.